анхаарлыг татаж байна. Тэгвэл улсын их хурлын ёс зүйн дэд хороо ган тулга гишүүнээс тайлбар авахаар асуудлыг хойшлуулад байгаа юм. Энэ талаарх мэдээллийг одоо өргөхье. Өнөөдөр улсын хүний эрхийн дэд хорооны хуралдаанаар хүний эрхтэй холбоотой асуудал яригдах хоёр улсын хурлын гишүүн бас өхөө өөрийн байр суурь илэрхийлсэн нийгэмд асар том айдас дагуулж байгаа хүчирхийллийг хэрхэн бууруулж хүүхдүүдийн эрхийг хэрхэн хамгаалах вэ гэдэг асуудал яригдаж байгаа. Энэ үед улсын хурлын гишүүн төрийн түшээгийн холбогдсон хүчингийн хэргийг дурдахгүй өнгөрч болохгүй гэдэг бас гишүүн сануулж үсэн юм. Би тэр хүнийг гэмт хэрэг үлдсэн үлдээгүй гэдэг би дүгнэхгүй. Тэгвэл их хурлын гишүүн иймэрхүү юмд орооцолцсон бол сайн дураараа огцордог, эмгтээчүүдээс уучлал гуйдаг. Эхчүүдээс өнөөдөр уучлал гуйдаг. Тэгээд эргээд дахиад улс төрдөө тийм ээ ордог ийм жишг тогтоохгүй бол энэ чигээрээ байвал энэ бүтэхгүй. Энэ сарын 2-нд туралцсан улсын хурлын ёс зүйн төрөний хуралдаанаар улсын хурлын гишүүн ган тулгад холбогдох гомдлыг авч хэлэлцсэн. Тэрээр өнгөрсөн 7-р сарын 6-нд төрийн ордны 2-р давхар сэтгүүлчдэд хандаж мэдээлэл хийсэн. Энэ үед ямар нэгэн гэмт хэрэг өдөөлээгүй гэсэн тайлбар хийж байсан. Гэвч хийсгүүлч түүний хувийн асуудлаараа төрийн ордонд мэдээлэл хийсэн. Ёс зүйн алдаа болсон юм үздэг юм. Гомдлын дагуу ёс зүйн хороо хуралдаад ган тулгын гишүүнээс өөрөөс нь тайлбар авах зүйтэй гэсэн шийдэл төрсэн. Энэ дагуу өгдөд хороо дахин хуралдуулж гишүүнийг тайлбар сонсох дараа төрийн байгуултын байнгын хороонд дүнэлтээ өргөх болсон юм. Одоогоор тайлбар авч хамжаагүй байгаа юм байна. Монгол улс